Холбооны бүгд найрамдах Герман улс, суудлын автомашин, шар ариг, готол гээд олон зүйлээрээ дэлхийд алдартай билээ. Үүнээс гадна тус улс хувь хүний мэдээллийн аюулгүй байдалд онцгой ач холбогдол өгдөгөөрөө мөн алдартай болсон билээ. Үүний нэг илрэл болж холбооны бүгд найрамдах Герман улсын шүүх Facebook-ийн өгөгдмөл тохиргооны зарим хэсгүүд хууль бус гэдгийг тогтоосон байна. 80 сая орчим хүн амтай тус улсын иргэдийн 30 сая нь Facebook ашигладаг ба 23 сая хүн Facebook-ийг өдөр тутам хэрэглэдэг гэсэн тоо баримт бий. Үүгээрээ Герман улс Европын улсууд дундаас Facebook хэрэглэгчдийн тоогоор готлох зах зээл болдог. Тус улсын хуулийг зөрчиж байгаа хэмээн шүүх үзсэн нь Facebook Messenger ашиглаж буй хүмүүсийн байршлын мэдээлэл нөгөө тал нээлттэй харагдах, мөн гадны хайлтын системүүдэд Facebook профайлын илэрч харагдах буюу интернет хэрэглэгч ямар ч хүнд тухайн хүний мэдээлэл харагдах зэрэг оржээ. Германы хэрэглэгчийн төлөөх байгууллагын мэдүүлж байгаагаар Facebook аккаунт нээхэд жинхэнэ нэр шаардаж байгаа нь мэдээллийн аюулгүй байдлын тухай хуулийн холбогдох заалтуудыг зөрчиж байна гэж үзжээ. Хуулийн дагуу тус улсад компаниуд хэрэглэгчийн мэдээллийг зөвхөн тухайн хүнтэй хоёр талын зөвшөлтслийг илэрхийлэх гэрээ хийснээр хэрэглэх, архивлах эрхтэй болдог байна. Харин Facebook-ийн өгөгдмөл тохиргоо нь хэрэглэгчдийн хувийн мэдээллийг дур мэдэн ашиглаж байна гэсэн дүгнэлт гарсан байна. Өөрөөр хэлбэл хэрэглэгчийн мэдээлэл хэнд харагдах эсвэл харагдахгүй байх гэсэн тохиргоог хангалттай хэмжээнд хөгжүүлээгүй гэсэн үг юм. Хуулийн мэргэжилтэн Хейко Данк хэлэхдээ өгөгдмөл тохиргоо нь анх хэрэглэгчид бүртгүүлж байх үед хэрэглэгчийн мэдээллийг хэрхэн ашиглах тухай хангалттай мэдээлэл өгдөггүй гэжээ. Хэрвээ Facebook Герман дахь тохиргоогоо шинжлэхгүй бол зөрчил тутам 250 мянган еврогийн торгуулд унах юм. Facebook компани уг шийдвэрийн эсрэг давж заалтгаа илэрхийлсэн байна. Facebook-ийн төлөөлөгч хийсэн мэдээлэлдээ 2018 онд мэдээллийн аюулгүй байдал болон зарим үйлчлэгээний нөхцөлд өөрчлөлт оруулахаар төлөвлөсөн байгааг онцолжээ. Тус сошиал сүлжээ 3 дахь вебсайтуудаас тэр дундаа Instagram болон WhatsApp аппликейшнүүдээс хэрэглэгчийн мэдээллийг бүрдүүлж, асар өргөн үрээг хамарсан сурталчилгааны боломжийг бүрдүүлэхээр ажиллаж байгаа аж.